Гэхлээр үгүй шүү дээ. Ямар ч насны зөрүү байхгүй бид хоёрт. Хүмүүсийн бодож байгаа яг хав тэр тооны хувьд гэхээс бид хоёр бол яг хоёулаа 20 настай хүмүүс шиг байдаг. Яг үнэндээ бол ямар ч ялгаа байхгүй, бүр үнэхээр юм. Би өөртөө ч тийм, манай хүнд ч тийм. А гэхдээ ухаан туршлагын хувьд бол үнэхээр юм байдаг. Тэгээ тэрүүгээрээ би тэр давуу талаараа би гэр бүлийнхаа байх ёстой одоо гэр бүлийнхаа ахуйн бүх асуудлыг би шийдэж байна, тий. Тэрэн дээр манай хүн ингээд ар гэрээ ингээд аваад тий хүүхдээ хараад ингээ өрхөн ингээ байж байна. Яг тэр сонголт хийх тэр мөчид эргэлзээ тэмэлзэл байсан л ах та. Байлгүй яа тийм. Юу ч ингээл бас бүх юм ингээл би чадна гэд ингэчихгүй штэ. Айж, эмээх, ичих, нэрлэхих энэ одоо нийгмийн өөрөө хүн байдаг. Нийгмийн болохгүй бүтэхгүй юмыг ярьдаг. Хүүхдийн асуудал ярьдаг хүн чинь өөрөө ингээд баг хүүхэдтэй ингээд бүр энэ чинь би чинь бүр айж өгөх гэж байгаа штэ. Яг үнэнийг хэлэхэд даалт бол тэгээ бүр өстой болохгүй бүтэхгүй бүр чи яв ингэж өстой болохгүй, энэ бол өстой сохор дурлал, энэ бол худлаа, энэ бол чиний хувьд бол сэтгэл хөдлөл те, ингээд миний хувьд бол энэ өстой зүгээр сохор дурлал, энийг ингэж болохгүй тэгж болохгүй, бид ч хичнээн энэ хүний чинь бүр би чинь бүр ээжтэйгээ нийлж хүртэл ээж маань хүртэл хүү чи үнэхээр энэ хүн хайртай юм бол энэ хүн чинь одоо хичнээн олон муу мухай юмыг нэмэж үзнэ гэж бодож чинь нийгмээрээ дүүрэн энэ хүний чинь өстой балиар муухай хүүхэд ингэдэг авгаа гэж ингэн штэ, чи ойлгож гэнэ үү гэл бид нар миний ар гэр бүлд ингээд ард нь бол ийм юм зөндөө байсан.